За сайн байцгаана уу. За өнөөдөр би та бүхэнд манай шинжлэх ухааны технологийн сургуулийн нээлттэй боловсролын төвөөс боловсруулсан суралцахыг суралцах нь гэсэн нийтэд зориулсан нээлттэй онлайн хичээлийн эхний хэсэг болох парадигмын шилжилт гэсэн хичээлийн талаар танилцуулъя. За та бүхэн мэдчихвэл сүүлийн үед боловсролын салбарт хувьсгалт өөрчлөлт гарах хэрэгтэй байна. Парадигмын шилжилт хийх гэж байна. Дээд сургуульд цунами ортож байна. Багшлахуугаас суралцахуйд шилжих шаардлагатай болж байна гэх яриа олон гарч энэ талаар бол бичих болж байна. Ер нь боловсролын салбарт гарч байгаа болон хүлээгдэж байгаа өөрчлөлт шинжилгээний учир шалтгаан цаад утга учир мөн чанарыг сайн ойлгож авахын тулд нийгмийн энэ үзэгдлийг философийн үүднээс тайлбарлах нэн чухал ач холбогдолтой гэж үзэж байна. За бид бүхэн мэдж байгаа философийн шинжлэх ухаан бол байгаль, нийгэм, хүмүүсийн сэтгэхүй, танин мэдэхүйн түгээмэл зүг тогтол, ерөнхий хуулиудыг орон зай, цаг хугацаа, учир шалтгааны уялдаа холбоо, хөгжил хөдөлгөөний хувьслын зарчмууд дээр үндэслэн судалж, ерөнхий түгнэлтэнд хүрч байдаг ухаан юм аа. Тийм учраас энэ хичээлээр юуны өмнө боловсролын философийн үндэс, тулгуур намлалууд, эдгээрийн түүхэн хөгжил, боловсролд үзүүлсэн өөр нөлөө, ач холбогдлын талаар гүнзгий ойлголт олж авах авснаар боловсролын систем тэр тусмаа багшлахуй, суралцахуйн талаар хонлоодын давуу татгалттай талуудыг бодитоо үнэлж, дүгнэж, өөрийн мэдлэг, үзэл бодол, итгэл үнэмшлийн олон гүнзгөрөх боломжтой болно. За харин парадигм гэж юу? Парадигмын шилжилт гэж шилжилт яаж явагддаг талаар тодорхой мэдлэгтэй болохын тулд шинжлэх ухааны философийн асуудалд анхаарлаа хандуулах зайлшгүй шаардлагатай юм. Шинжлэх ухааны философийн хөгжилд бол маш олон эрдэмтэд дорвитой хувь нэмэр оруулж ирсэн. За тэдгээрийн дотроос заримыг нь төртөл 1600-ад оны үед Английн эрдэмтэн Фрэнсис Бэкон шинжлэх ухааны тухай үзэл гэсэн бүтээлдээ шинжлэх ухааны индукцийн аргын тухай бичиж байсан бол түүнээс хойх нь Францын эрдэмтэн Рене Декарт дидукцийн арга, Английн эрдэмтэн Джон Милл логик гаргалгааны онол зэргийг дэвшүүлж шинжлэх ухааны философийн хөгжилд бол ихээхэн түлхэц үзүүлсэн юм аа. Ер нь шинжлэх ухааны философт хамгийн том хувь нэмэр оруулсан хоёр эрдэмтнийг тэдгээрийн бүтээлийг бусдаас онцгойлон авч үздэг. За энэний нэг нь бол Австро-Унгарын эрдэмтэн Карл Поппер түүний бичсэн The Logic of Scientific Discovery буюу шинжлэх ухааны нээлтийн логик шүтэлцээ гэсэн бүтээл байдаг. За хоёрт нь бол Америкийн эрдэмтэн Томас Кун Гүний бичсэн The Structure of Scientific Revolutions буюу шинжлэх ухааны хувьсгалын бүтэц гэсэн бүтээлийг шинжлэх ухааны философийн философт бол онлын хувьд хамгийн том хувь нэмэр оруулсан бүтээлүүд юм аа гэж үздэг байна. За Томас Гүний бүтээл бол шинжлэх ухаанд парадигмын шилжилт хэрхэн явагддаг талаар дэлгэрэнгүй тайлбарласан сонгодог бүтээл. Энэ хичээлээр та бүхэн парадигмын тухай ойлголтоо философийн үүднээс гүнзгийрүүлж парадигмын шилжилтийн тухай Гүний онолыг боловсрол шинжлэх ухааны салбарын жишээн дээр өөрийн мэдлэг арга туршлагаа тулгуурлан хэрэгжүүлэх арга замын талаар мэдлэг чадвар олж авна. За эцэст нь манай нээлттэй боловсролын төвийн эрдэмтэн багш нарын бэлтгэсэн энэ хичээл та бүхэнд парадигмын шилжилтийн тухай онлайн мэдлэг олгосноор
боловсролын салбарт парадигмын шилжилт хийх нийгмийн шаардлага, шинжлэх ухааны технологийн дэвшлийн үр дүнд бий болж байгаа шин боломж, амьдралын шин горим буюу new normal-ийн үед давигдж байгаа шаардлага зэрэг өөрийн зүгээс үнэлт өгнөлт өгч, өөрийн сургалт судалгааны ажилд өөрчлөлт шинжил хийх талаар төсөөллөө гүнзгийрүүлж, итгэл үнэмшилтэй болно. За, та бүхэнд амжилт хүсье.